Эрдэнэ төлөврийн чанар хяналтын хэлтсийн хэмжил зүйн албан нийтдээ 6 удаа стандартчил хэмжил зүйн үндэсний газраар итгэмжлэгдсэн алба юм. Итгэмжлийн аудит хийх ээлжид хяналт шалгалтын ажлын хэсгийнхэн Эрдэнэ төлөврт эдгээр өдрүүдэд ажиллаж байна. Хэмжил зүйн албаны итгэмжлэгдсэн лаборатори дээр үйл ажиллагаа хэрхэн явагдаж байгааг газар дээр нь үзэж танилцаж стандартын дагуу явагдаж байгаа хэсэгт нь хяналт тавин дүн шинжилгээ хийх юм. Ер нь манай хэмжил зүйн алба бол ерөнхийдөө нэлээд хуучирсан байсан. За тэгэхтэй Оросын одоо хуучны одоо тоног төхөөрөмжүүдээр одоо итгэмжлэл одоо хийгдээд одоо тэр одоо Эрдэнэ төлөвлөрт ашиглагдж байгаа бүх одоо хэмжих одоо багаж хэрэгслүүдээ тэр одоо тэр тохируулга одоо шалгалтаа хийгээд явдаг байсан. За 18 оны хувьд бол энэ жил бид хэд бол энэ манайхан ер нь одоо тоног төхөөрөмжл одоо шинжлэх тал дээр бол нэлээх ажил хийлээ. Нэлээ олон тоног төхөөрөмжүүдийг одоо шинээр авлаа. Энэ энэ олон улсын аудит ирж байгаатай холбоотой ш одоо энэ ажил хийгдсэн. Ер нь энэ удаагийн итгэмжил бол ер нь хангалттай сайн үйлгээ авах байгаа. Тэгэхээр би Эрдэнэ үйлдвэрийг маш том үйлдвэр гэдэг хүмүүсээс одоо энэ дээр хэлсэн хүмүүс сонссон. Монголын дотоодын нийт бүтээгдэхүүний бараг талыг дангаараа бүрдүүлдэг гэж зарим хүмүүс надад хэлсэн. Тэр ийм том юм хүчрэхэг үйлдвэр дээр ирж байгаатай баяртай байна. Монголын хувьд бол энэ маш том үйлдвэр гэдгийг би ойлгосон. Дэлхийд ч гэсэн маш их хэрэгтэй үйл ажиллагаа явуулдаг үйлдвэр гэж би бодож байна. Эрдэнэ төлөврийн чанар хяналтын хэлтсийн хэмжил зүйн албанд олон улсын аудитын үнэлгээ хийх ажил 3 хоног үргэлжилж, үүний дараа итгэмжлэлийн комисс Улаанбаатар хотод хуралдаж, цаашид итгэмжлэгдэх эсхийг шийдэх юм. Эрдэнэ төлөврийн чанар хяналтын хэлтсийн хамт олон бэлтгэл ажлаа сайлар хангаа ажилласан тул дахин итгэмжлэл авах бүрэн боломжтой гэж үзэж байна. За хэмжил зүйн албанд хийгдэж байгаа хяналт шалгалт тохируулга үнэн зөв явагдаж байгааг баталгаажуулах нь олон улсын аудитын үнэлгээгээр тодорхойлогддог юм. Итгэмжлэл хүртснээр дэлхийн зах зээлд нийлүүлж байгаа Эрдэнэ төлөврийн бүтээгдэхүүний чанарыг баталгаажуулах чухал ач холбогдолтой.